Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын гишүүн Пүрэвд орж Ануужин, Баттүмэр, Бэйсэн, Жаргалмаа, Одон Туяа нарын гишүүдээс 2021 оны 4-р сарын 29-ний өдөр Улсын хуралд өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсэх асуудлыг тус байнгын хороо 2021 оны 12-р сарын 22-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагчид өндөр насны тэтгүрийг нийгмийн даатгалын шимтгэл тасралтгүй төлсөн 5 жилийн дундаж цалингаар тогтоодог байсныг 2018 онд нэмэгдүүлэн дараалсан 7 жил болгосон нь иргэдийн гар дээр ирэх тэтгэврийн дүнг багасгасан. Иймд өндөр насны тэтгүүр тогтооход баримтлах хөдөлмөрийн хөлс түүнтэй адилтгах орлогын дунджийг тооцох хугацааг 5 жил болгон бууруулахаар хуулийн төслийг боловсруулжээ. Хуульд өөрчлөлт оруулахтай холбогдуулан улсын төсөв болон эдийн засагт хүндрэл учрахгүй гэж хуулийн төслийг санаачлагчид үтсэн байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Ундрам уг хуулийн төсөл Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын багц хуулийн төсөлтөд уялдаж байгаа эсэх тэтгэвэр тогтоолгож байгаа иргэдийн тэтгэврийн доод хэмжээг нэмэгдүүлэх тэтгэврийн зөрүүг арилгах боломжтой эсэх талаар улсын хурлын гишүүн Бэйсэн тэтгэврийг инфляцийн түвшинтэй уялдуулж нэмэгдүүлэх талаар улсын хурлын гишүүн Жаргалмаа тэтгэврийн зөрүүг арилгах талаар хууль санаачлагчаас асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Одон Туяа олон хүүхэд гаргасан эмэгтэйчүүдийн тэтгэвэр баг тогтоогддог тул цаашид анхаарах. Улсын хурлын гишүүн Идэрбат дараалсан 7 жилийн 5 жил болгосноор сайн дурын даатгуулагч болон хувийн салбарт ажиллаж байгаа иргэд сүүлийн 5 жилийн шимтгэлийг нэмэгдүүлж төлснөөр тэтгэврээ өндөр тогтоолгох боломжтой бол төрийн албан хаагчдад энэ боломж хязгаарлагдмал байгаа шударга бус нөхцөл байдлыг үүсгэж байгаа талаар тус тус саналаа илэрхийлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсэг талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүссэн анхаарал тавьсанд баярлалаа.